Хай hello 안녕. За, шинэ бичлэгээр игээд тавтай морил. Өнөөдөр 8 сарын 26 болоод тэгээд Зулаа Ундрам 3 Зулаа бит хоёрын төрсөн өдөр тэмдэглэх гээд ирсэн байна. Тэгээд шинэ мэдээг бол анаа надаа DJI mic төр ашиглуулгаар болсон. Намайг mic-тэй болтол. Тэгээд спонсорлж байгаа анаадаа баярлалаа. Тэг ер нь ингээ бичлэг хийхээр ингээд mic-гүй болохоор ингээд гадны дуу чимээ юм амар орд. Эсвэл би өөрөө ингээд сул хоолойтой болохоор ингээд яг ярьж байгаа маань ингээ сайн бичигддэг байсан хгүй юу? Уул нь хуцаа сайжруулсан ч гэсэн ер нь mic амар шаардлагатай байсан. Тэгээд одоо mic-тэй болсон болохоор бичлэг сайн байна. Тийм болохоор дэмжээрэй. Ундрамын надад өгсөн цэцэг, миний төрсөн өдрийн баглаа цэцэг. Гоё гац. За, одоо mic-ээ зүүж агаад тэгээд бэлэгтэйг танилцсан. Тэтгэсэн зүүж байна. Яа. За, эхлээд Ундрамын өгсөн бэлэг. Oh my God. Эй, урдад байна. Хамгийн эхлээд захиа. За, би энэ захиаг бол гэртээ очиж байгаа уншина. Наа. So good. Oh my God. Ядах чи юм бас зодоод. За. Төлөвлөгч ус уу гэнэ? Өг гурлан ямар хэцүү хэлж байна. Өглөөний тэглэн. Яа, нэ өглөө устдаг шүү дээ. А? А, ант. Чи юу их үзсэн юм? Юу автаж хөөрөд байгаа юм үзэж. Юу юунд вэ? Юунд вэ? Бирээ. Аа, захиалсан юм. Захиалаагүй. Хэдийг юм? Гураг зөөлөн цэгэр өнгөтэй байсан аахгүй. Зя. Тэгээ бид гоо өнөөдөр төрсөн өдрөө тэмдэглэж байгаа болохоор хотоос ухаад капчика авчихсан байгаа. Тэгээд 108, захиа өрөө 108. Касса 108 шүү дээ. Бас энэ light сонирхолтой. Ер нь ингээд би ингээд нэлээд оройд ч унтдаг болохоор ингээд өдөр ингээд ирэхэд нүүр маань ингээд нэлээд ингээд хавамжтай байхгүй юу? Тийм болохоор нүүрээ бодгоос өмнө заавал ингээд нүүрэндээ массаж хийж явахгүй бол ингээд тун ингэсэн байдаг. Тэгээд саяхан Instagram дээр оруулсан reel-эн дээр нүүрээ бодсон reel оруулсан байхгүй юу? Тэгс чинь нүүр ингээд амар хавамжсан. Тэгээд манай тоо миний гэрэн чадраа битсэн мэлээ дээ. Аа. Тэгээ тийч явж байгаа мөртөөсөө харна бас чи наад чи ингэ надад ингэ өөр хийсэн. Тийм том том юм юм. Тэгээ ингэ би чи энийг авах гэсэн чи үгүй энэ авах үнэтэй гэдэг. Чи авах гэсэн үнэтэй. Hello Kitty. Би дайсан авахгүй. Чи тийч ингэ тийч юм байна. Удаан. Эм. А, тэгээд миний тэмдэглэлийн дэвтэр одоо ингээд 27-наар дуусч байгаа байхгүй юу? Тэгээд Рикаг надад авчихсан шинэ тэмдэглэлийн дэвтэр. За, тэгээд стресстэй болчих. Оо яана. Энэ ямар. Okay, so good. Oh my God. Thank you so much. Tomorrow is another day, of course. Yeah, thank you so much. Дараагийн бэлэг рүү орцгоё. За, дараагийн бэлэг бол Зулаагийн өгсөн бэлэг. Зүгээр хавтар аим ороод ирэх юм. Тэг хамгийн дуртай шоколад милк гэдэг. Тэгэхээр би энд бас дуртай. Уруулын мудаг. Энэ одоо баг 10 идэх уруулын мудаг хаа. Тэгээ баярлаа. Би уруулын мудаг цундуулах аягүй дуртай л да. Захиа. Тэгээ миний усны самны нэг шоруулын идэрч байхгүй юу? Тэгээ яг усны сагуу нэлээд удаа явсан. Тэгээд дурдаад тэгээд миний ихсэн. Okay. Хос. За ингэ бид гураа эцэст нэг юм бас уруулын бодогтой оллоо. За. За тэнд бол ингээ зулаагийн бэлэгнүүд байна. Тий. Тэгээ энэ цэцгийг би өгсөн. Тэгээд энийг ундрам өгсөн. Тэр цаатлын ундрамын өгсөн бэлэг байна. Энэ хөө миний өгсөн бэлэг гэж юу? За энэ ингээ миний өгсөн бэлэг байна. Одоо богинохон ч гэсэн бичлэгтэй байна хамт байсан баярлалаа. Тэгээд үүнээс цаашаа төсөөдөр тэмдэглэх учраас бичлэг хийхгүй. Тэгээд bye bye. Ерхэд бол Микний тест бичлэг байлаа.